Яа мэтхэн үү? Аа тэгэж тийм бөлөө. Мэтхэн үү эрхэм хүндэд 80 татгатай нраа. Тэгэхээр өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ юу хийх гэж байна бэ? Гэхдээ өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ. Шин цуурлыг өнөөдөр хэдүүлээ. Чаналдаа эхлүүлэх гэж байна. Үу баяр үргээ. Бид нар өмнө нь Minecraft-ийн цуврал болох Survival-ыг дуусгасан байгаа да. Дуусгасан зэгдээ сүүлийн эпизодээр заваарад гейм мод мод өөрчлөлт мөрлөө заварцсан. Тэд энэ дээр өгнөөч бацгаж чадахгүй жаа. За тэдгээр яг уу өнөөдөр хэдүүлээ шинэ цувралаа ийхүү эхлэж байна. Тэгээ манай шинэ цувралын нэр нь юу вэ гэхлээр Skyblock байгаа. Тэгээ хэдүүлээ өнөөдөр Skyblock дээр ингээд тоглох гэж байна. За тэгэхээр хэдүүлээ зүгээр юм map-ын дээр тоглож ирсэнээс тий серверт ороод тоглох юм бол илүү тийм юу болчих гэж бодсон. Тэгээд бид болохоор ямар серверт орж ирсэн байх вэ гэхлээр Minecraft зүгээр юм гэх мөв хөрлөө ахын зохиосон дахин хийж байгаа Minecraft серверт орж ирсэн байна. Тэгэхээр IP нь болохоор Minecraft зүгээр юм гэх болоо. Тэгээд 1.7-оос 1.14 хүртэл version дээр тоглож байна. За тэгээд эдний бичиг байна л да. А тун удахгүй faction асна гэсэн байна. А тийм. Би бас faction дээр гоо тэгтээ би ерөөсөө faction тоглож үзээгүй. Ер нь бол faction гуудын одоо би ер нь бол faction одоо сонирхдаг багт бол компьютер гэсэн бүр 2 жилийн өмнө юм уу. Та манай найз Venicol айгу юу тоглож байсан л та. Faction. Тэгээ би ямар ч байсан faction тийм дуртай байдığım а тоглож үзэхийг хүсдэг. Тэгээ faction ачаалэр нь хэдүүлээ энэ faction цуврал хийж байгаадаг вэ. Тэгээ энэ хүн энэ микрофоныг хүмүүс миний шинэ микрофон юм уу гэдэл үгүй. Энэ миний шинэ микрофон биш. Одоо ашиглаж байгаа микрофон одоо шинэ микрофон маань одоо нэг 2-3 хоног дараа ирэх байх. Би ерөнхийдөө бичлэгээ тэр өдөртөө өрнөөр бичлэгээ тавьчихдаг гэж ойлгож байна. Тэгээд шинэ микрофон бүр ингэ суур мууртай pop filterтэй гар март ирэх учраас биш. За одоохондоо survival skyblock хэр өрөөд асаалттай байгаа гинэ. За Уу за тэгэхээр энэ болохоор survival, энэ болохоор skyblock вэ? Skyblock л очлоо. Лөө. Ой, энэ яагаад? Йой. Эдлээш. Тэг би яагаад тийм аалаг гэсэн гачи скинтэй болцсон нь мэдэхгүй байна л да. Гэхдээ мэдэхгүй байна. За skyblock гинэ. За тэгэхээр island гэж чэд is team invite is challenges is level. За island team invite гэнэ үү? За мэдээгүй ямар ч юм хийгүүлээ skyblock руугаа ороод ирчихлээ. Энэ хүмүүс таам тоглож болд юм шиг үлээ. Тэгээ бисэ мэдэхгүй байна. За би skyblock welcome Mclid gamer don't fall бити унараа гинэ. Тэгэхээр бид нэр skyblock руу ороод ирлээ. Үзэгштэй ямар жижигхэн талбай вэ? Skyblock руу ороод ирлээ үзэгчтэй. Тэгээд ямар ч байсан энэ бол тэгээд дээр үеийн Skyblock-ийн загвар байна да. Ер нь бол би нэг Skyblock-ийн 1.14-ийн өөр шинэ загвар тоглож үзсээр өөр өссөн л та. Тэгээд мэдгүй наа хөр мөхөртэй юм штеп чи. Тэгээд мөө. Оо алуу. Яа би унчхуу те. Мөө. Наш хойд зураг авах үлээ. За тэгээд а честэнд болохоор бидэнд юу өгсөн байв гэхээр а мэдээж лава өгсөн байна. А хоёр ширг айс өгсөн. Тэгээд юм өрнүүд бас өгсөн байна. Кобстон өгсөн байна. Тэмхүү байна. Хэдүүлээ энэ үхрээ унгаачихгүй хүн шиг атайхан шиг байлгаж ягаад үхэр мөхөр бол сүулдэ хэрэг болох л хоолнд мөндөнд. Тэгэхгүй ямар ч зүг үхэр фармаар хийх хэрэг болох гэх юм учраас үхрээ бол хүүлчлэхгүй хэдүүлээ. Тэгээ тиймэрхүү байна аа. За тэгээ skyblock манай хөвсөж байна. Тэгэхээр дөрөв мод авцгаа бид нар. Энийг ивлээ дахиад нэг модны дахиад өөр авъя зөө юм. Айдва модны үн за нааш. Нэг модны үр усайла дахиад унаач. Үй. Стик ундаг болсон юм уу? Стик уучлаа ш надаа. Үгүй стик тол авчлаа гэхгүй гоё. Pickaxe-ийн стикийг авчлаа шүү. За тэнд хүмүүс ингээл чат над өчөөл байна. Тэгэхээр бид нар бүх модд авчлаа энд нэг тариад энд нэг тарчи. Тэгэхээр бид нар яаж cobblestone гаргаж авах вэ? За ингэдэг баха. Би нэг юм санаж байгаа юм. Ингэдэй. Өхөрмийн жоохон цааш. Бид унчаараа гэхдээ.
Эхлээд үнд сайн биш тараа энд. Энд зүгэл хуцлахгүй энд. Энд хуцлахгүй энд. Энэ мод байглаа. За. Тэг чи яач юу яагаад гэвэл энд нэг ингэдэг нэг юм орхидог баха. Тэгээ энд ингээд лавагаа тавьдаг байх шүү дээ. Юу лээ вэ? Мартчихэж. Oh no. Хуй! Хуй! Дахин хэлээ, дахин хэлээ, рестарт хийж болдог юм уу? No, яна. Вот сэрдүүлээ тэгээд дахин эргэж ирээд үү. Any months later. Сайн мэдэхэн үнэхээр бид нар шинэ аккаунт, шинэ нэрээр ороод эргээд ирлээ тэгээд тэрүүлээ шууд Skype log руугаа орцгоо. Тэгэл залхэр бид эргээд ирлээ Skype log руугаа ороо шинэ нэрээр орчлоо тэгээд миний нэр болохоор Бөөрнхи мах байгаа. Бөөрнхи мах. Тэгээд шинэ нэрээр хэдүүл ямар ч гэсэн орчлоо тэгээд айлн гэж юм байна. Окей. Тэгэхээр оригинал Skype log стандарт айлн тэгээд хүртээ мөө гэдэг хүртээ тэгээд Clover Overworld Net Island байгаа, Net Island байгаа. Double Island, Two Islands in One, 2 Island нэг дотор байгаа. Harder. За хэдүүлээ Double Island-ыг сонгоо гэж үзье юу. Welcome Bourne-ийн мах. Do not fall гэж. Эй, ёо, ёо. Ёо, стэмэр байлаа шьт. Тэгэхээр бидэнд нэг chicken өгсөн биз дээ. Free range eggs гэний. Free range eggs гэний. Free range. Free range eggs. Тэр хэдүүлээ. Дахиад дуутах. Үр болох хэрэгтэй юм л да. Тэгэхгүй бол манай дахиад амар унах гад байна. Ааш хөө зөв нэш. Дахиад нэш. Нэш. Окей, болоо. Зя уучлаар бид эргээд ирлээ. Тэгэхээр бид төр сайн дахиага ийшээ гаргачлаа. Тэгэхгүй бол манай дахиад мань унчин. Тэгээд дахиага ер нь бол хэдүүлээ. Сайн байх хэрэгтэй. Тэр бидэн тэгэхээр честэн тэгэхээр сайн өгсөн юм удаа авах юм. Энийг авчлах нь. Аа, болцоо. Болж штт. Залээ хэдүүлээ. Аа, жирийн оригинал шүш. Дуал юу лээ. Тим Skype Locker нь тоглож байна. Тэгээд хүүш тент зомбинууд байгаа юм штт. No, зомби. За ямар ч хэсэг хэдүүлээ. Одоо санийх шиг лавагаа алдаж өнөг болохгүй. За илүү. Тэгвэл одоо эндээс дахин модныхоо үрийг гаргаж авъя. Сая өнөө муухай өгсөн хэдүүлээ үр. Өгсөн гэжтэй лавагаа алдчих. Одоо тэгээд лаваа алдчих юм бол тэгээд зогсон шүү дээ. Cobblestone generator байх уу? За тэгэхээр 3 юу авсан байна хэдүүлээ. Энд ингээд чи. За тэгэхээр хэдүүлээ одоо хаана юм барих вэ? Эхлээд хэдүүлээ crafting table урчсан хийчи. Crafting table хийгээд на энд тавьчи. Тэгэд юу хүлээ. За одоо хүмүүс эхлээд хэдүүлээ лава. Чи надад юугаа өлөнтөө. 20 алахгүй мөхтэй. За. За тэгэхэд хэдүүлээ ямар ч байсан. Энд нэрэ Венекти орж магадгүй шүү зэрэг манайхаа. Тэгээд Венекти мэн ингээ манай скеблогт орж магадгүй. Тэгэхээр хэдүүлээ хаана юм аа хийх вэ? Энд гэхдээ дандаа cobblestone байгаадах юм. Эхлээ би pickaxe-ийн хин зүт юм болоо та. За ямар ч байсан ингээ хэдүүлээ. Dual Island гэдэг арай өөр нэг сонгож байгаа. Тэгэхээр энд нэг усаа тавиад энд нэг ус нь оронгуутлна. Энд ингээд нэг авчдаг хаа. Оо энэ чинь тэгээ бүр орддаг юм биш үү? Тэгэхээр чинь би яаж хийх?
Йоо, хэдэл мөсөө тавьчихсан шүү дээ. Энд одоо ингэ хийх зүр арга байхгүй болчих жоох. Тэгээс ихтэй ийш хэдэл өөр аргаар ордог болно зөө юу. Гэтэ. Нөө, алуу дэшээ гараад өгөөч тэ. Өөр аргаар ордог болно. Тэгээ одоохондоо бол ээжлэг. Хэдэл энийг ухаад ямчс энийг олох хүч гарна. Чи наш. Юути. Зай чи ингэч. Надад нэг санаа төрлөө. Лавага энэ дээр төр хийгээд. Энийг яа, яа, за ингэ хэдүүлээ устай боллоо үзвэжтэй тэгээд. Устай гэдэг нэг юм гаргаж авлаа. Тэгээд би нэг зөв хийж байгаа үз яг. Зөв яг хийж байгаа үз би. Ингээд дэн гутлан лава иш ороод энд юу нь бол хавстанд бүрдэх хэвээр. Дахиад нэг жоо хаалт. Эж одоо үзье. За үзье. Яа за за nice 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 nice. Ингээ хэдүүлээ. Cobblestone generator та боллоо. Үзэгчтэй. Cobblestone generator nice nice. А чи дахиад миний. А за. Оо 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 ёо ёо. Бурхан минь ёо бурхан минь гэж ёо. Үчи холдолтоо. Үчи лавар унлаа. Ой, чи лавар унлаа. Нашир. Чи лавар унлаа. Ой, нашир. Нашир. Нашир ой. Чи зүн нашир. Яа, бурхан минь чи эндээс холдолтоо. Бурхан минь нашираад өгөлдөө чи. Йоо! Миний дахиа ёо. Айо! Хин чамаг энэ лавар орооцох гэсэн юм бэ мө тэнэг мал? Oh my godness. Яа. Яа, миний дахиад одоо төлөө өндөхгүй шттэ. Яах юм болж байна одоо? Үндэг байх. Дахиад байх. Нэг муу ганц шарсан махал гаргаж авах шигтэй дахианаас өөрхий. Үндэв. Ям мох. Аз тэгэдүүлээ хэсэг коблд авч байгаа тэгээ уулз өдөөхгүй юм чи тэгээ уулт болох гээд байна. Баяртай. Зя үзэгчтэй тэгэхээр бид нар Wooden Pickaxe-а эвдрэх хүртэл 39 cobblestone авлаа. Тэгээ 39 cobblestone-ороо бид нар яах вэ гэхээр island-аа жоохон томруулъя гэж бодож байна. Яг гэх юм бол айгу жижигхэн тэгээд энэ муу жижиг island-аас үлж манай lava-нд манай дахиад шатаж өгсөн байгаа. Тэгээд бид нар дахианаас бол cooked chicken гаргаж өгсөн байгаа. Хэрэгтэй зүйлсүүдээ энэ тэгээ хийчи. Аа тэгээд ямар ч юм манай дахиад байна. Ингээ өндөг гарахгүй ингээ өгсөн байгаа хөрх юм та. Өндөгөөч одоо юу ч хийх биш юм. Тийм биз дээ тэгээд Тэлтлэрэ скелетон мөн зомби байгаа юм байна. Оо эндээс өөр айланд байх хүн. What би тэгээд what the fuck? Тин дээр очиж хийлс байгаа юм байна. Тэгэхээр хэдүүлээ одоо ёо юмлаа. Аа коблстон авчгаад зүгээр коблстонор юм барихугаар слаб болгох юм бол илүү их ихе гаргах ав шив санах. Зугаасаа ихе гаргаж аавна л да. Слаб болгох юм бол тэгээд үлэ слаб болгоо. Ти. Окей. Ингээд нэм. Занга 60 шиг авч байгаа. Тэгээд үлэ стик аван гутлаа. Крафтинг тэмдэл аваад stone pickaxe хийчихье. Stone pickaxe. Окей. За тэгэхээр stone pickaxe үтрэвсэн байна. Яг cobblestone-д болсон. Халыг нь шийч яа тэгвэл би унчих юм бол халын шал хэрэггүй алдна гэсэн үг. За ийшээ гараад оо та зүг. Эй ёо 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 бурхан бурхан бурхан. Яга клич. Би серверэс нь бол өгч хүдэ чавс.
Ийм заяагүй юм гэж хаач. За энд болохоор нэг юу байна л та. Тор байна, аалзны тор. Тэгэхээр хэдүүл энэ аалзны оо нөө гравел. Гүй ой. Гравел. Ой. Яна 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 яна. Гравел, гравел, гравел. Үгүй харин гравел. Ой. Тэгэхээр бид нар энэ дотроо ороод ирлээ. Дотор бол ерөнхийдөө л нэг тийм айгаад байх шалтгаан байхгүй. Манай хөрхий. Эдүүлээ Swordor юу аав штэ нэр. Swordor нэрээ эдүүлээ. String сав штэ. Оя. Ой ой вич та. Вич та вич та вич та. Энийг илчлэхгүй юм заяа. Тэгэхээр хэдүүлээ хаагур буудаг болохгүй. Энүүгээр буудаг бол энүүгээр гарч ордог болно. Тэгэхээр энүүгээр гарч ордог болохын тулд бид нар энийг эхлээ авчих хэрэгтэй. Тэхийн үнд бол хэдүүлээ зуршуд гэсэн чинь юу вэ? Ба за тэгэхээр стрингсөө бол унахгүй авах хэрэгтэй. Оо за зүг. За ингээд хэдүүлээ саха. Энэ авигаа ингээд саха авчий. Энд ямар ч ирсэн гой кобстан байна, зөндөө байна. За энийг болохоор ингээд томруулнаа. Oh no. За. Тэр ой ой яаж ин лагтаад шв. Ой. Яагаад юм бэ? Серверт орохлохш сонирм болоод шв. Тэр серверээс болоо лагтаад унчвал яа. Аа тийм зүгүр. Тим систем байна хаа. За тэгээ энэ strings нэг авчи. Тэн гутлаа. Бап пара пап пара пап пап па. За. Тэгээ ин чин гутлаа энэ миний шахаа авчих хэрэгтэй бас. Тэт үгүй нүгээр орж ирдэг бол юм байна тий. Тэгэхээр зүгээр cobblestone юм хийчих юм уу? Ийшээ орохын тулд. Оноо болохгүй. Яаж тэгвэл ингэхий. Йоо, йоо, ийшээг унахчих шít. Энд чи нэрээ юу аа шít. Аа цу. Оо цу. Яад дэдүүлээ ингээд сайхан шаттай болж байгаа маа. Тэг шатаар яг буух үе энийг олж байгаа томруулах хэрэгтэй. Дахиад хэлэхгүй байнас. Чи окей. Дэдүүлээ жоохон айланда томруулж тээ. Мон барихгүй болс. Тэгээх их cobblestone-тай болоодох юм бол угаасаа би энийг slab томруулад юу болгоно уу гэж гисэн бодлол байгаа. Oh no, өстөн болгочихлоо. Тэр хараа. Ийм. Йоо, бурхан минь ёо, ямар амар юм. Айдстай тоглолтог ш. Амар айдстай. Баун. Баун. Баа, окей. Дөрөвдөл энийг авч жан томруулах хэрэгтэй байна. Аа, окей. Дөрөвдөл ямар ч юм хавгүй тийм том зайтай болж чадлаа. Тэгээд энэ хави стонуудыг авчид өө. Тэгээд үшин. Йой. Ой, no, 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 no. Ой, окей. Майны хай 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 баяртэ. Жо хурдан доош унаач те тэгээд жижи мапрос дөрөнө нө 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 тэл. За айланд руу очид өө. Айланд. Гэй. Миний мох хөрхэйл. Тайл миний айтм байгаа сты. Хайсаа. What? Хөө миний айтм бэдэггүй мө? The fuck? Ямар бүтлгүй өглөө ой. Ээ хүүди.
Айтмууд байхгүй болцсон. Би бол нээсэн хайсан мэт тий. Хаяг юм. Ёо, жижи үзэгчтэй. Оо, манай мод ургацсан байна штэ. Сайрэ. Моо, юу гэдэг лээ? Сарэ яж уур сайн гэж хэлдэг юм лээ. Хоо, Apple ургацсан. Аль мод? Өтөнд хүрхгүй юу? За юу ч болсонгүй. Нэг л урунлаа. Нэг л урагцаа гад авчий. Оо, хоёрыг унц, хоёр унц шүү дээ. За тэгээ нөгөөдгийн болохоор хөдөлөө эндээ сайхан тарчий. Тэгэхээр бидэрт стик унсан байгаа. Мод авна. Чи бүр 3 байгаа юм шүү дээ надаа. Ямар их юм. Стик ямарч ирсэн. Дахиад хийх хэрэгтэй хэдүүлээ. Тэгээд надаа коблсон өглөө өдөр. Аа өгсөн шүү дээ. Энэ 6 коблснаар хэдүүлээ. Сам пикакс чинь. Дахиад сонихоогоо. Хэдүүлээ хайран аалдсан тороод алдчихлаас 2 ширхэг аалдсан тороо алдчихлаа шүү дээ. Жохон сонорс ирэмжтэй тоглохгүй бол. Болохгүй л юм байна. Хайр аалдсны 2 дор. Зин доошоо орч нэг жоох юм хийе. Доорх энэ жоох хийх болох байхтай шүү. Энэ ара энийн ара бүхгүй бол юм үр давртай байгаа штт. Урч дээ нүн зүхүр. Чамаас болж би унсан биз дээ. Одоо би чамлаа орохгүй мэт дөө. Энийг чи эвдэлчихээ юу орж ирэх. Аа усарж ирж байна ёо бурхам. My god. Ямар бүтлэг юм бэ? Ийм бүтлэг юм гэж хаа байдгийг үтгэв штэ. Энийг зүгээр Skype log туршиж үзүүгээл тавьчих дөө зүгээр хдүүлээ дахиад хийх юм байна дөө. Skype log угс чадахчгүй юм. Skype log бол хийж мэж бол чадахчгүй юм. Нэвтлээ хамгийн гол нь их хэрэгтэй. Mushroom байгаа юм шүү дээ. Мөөг байна. А таны юм юм таглахгүй л миний юу та аваач. Муха өнг үзэмж гутаасаа итгэж өгч. За илүү ингэж өрч. Тэгээд за энэ яг бай. Гол нь энийг бөглөөд энэс цаашаа ингэж. За энэ нэг шурагч авах юм шууда шууд тэ би. Түнгөл маа зү юм. Түнгөтланд маа гэдэг баг. Тэгэд үл энэ дээр нэг үрээ тарьчихэ. Газар дор ингэ нэг үрээ тарьчих. Энэ чулуун болгоод авсан дээр шүү дээ. Авсан дээр. Юугаа чих үүн чулуунуудаар. Нэг ширэг байгаа юм байна. Nice. Nice. Nice my man. Эсвэл стрингс чи юу айгүй хэрэгтэй юм аахгүй уулна. Син чи хэдүүлэн алтчлаас чавс. Аль. Одоо нэг аваал шууд честэн дэй. Аваал честэн дэй те юу. Аваал шууд честэн дэй гөл чи. Тэнд болохоор стрингс байгаа юм штеп энд ингээд байгаа байна ямар ч гэсэн. Гэтэ бүгдийн хэдүүлээ яг өглөө хоол ганц мөр дахин юм хаа. Дахин яха хүмүүсээ хөөрх юм ахыг итгэс. Уушлаараа өөр арга байхгүй. За ямар ч юм хэдүүлээ энэ стонуудыг аваад чулуу аваад тэгээд энэ илүү бас цэвэрхэн харагдах болов уу гэж бодож байна. Энд угаас ингээ бахан оо. Ой! Унлаа. Таг л энийг ёо ёо бурхам минь. Энийг онгойлгочлохгүй юм. Бусад нь бол олон нэстэй тий. За. Тэгээ ямар ч хэдүүлээ илүү том зайтай ямар ч гэсэн болчихлоо. Окей, тэгэхээр хэдүүлээ.
Ер нь бодоодсэн чи хэдүүлээ айгүй уртвчлээ гэсэн юм байна уу? Тэгээд энэ эпизод энэ үрээд ингээд зогсоё. Тэгээд энэхүү бичлэгийн маань үзсэн тав хүндээ маш их баярлалаа. Энэхүү бичлэгийн маань үзээ таалагдсан бол лайк мөн subscribe авчаа дараарай. Мөн subscribe авчны хажууд нь хонхоо өдгчүүлээрэй. Тэгээд үлээ дуусахаас өмнө айт модоо шээсэндээ хийчихгүй болох шүү дээ, тэ. Юучлах юм бэлээ яаж мэдэх вэ? Энэ кратин дэвлэг ингээд авья. Тэгэд энийг аваад овш крафтинг дэвлэг авчаа. Маа за ингээд эдгүү бүжлэгийн маань үдсэн тав хүнтэй маш их баярлалаа. Тэгээд энэхүү бүжлэг энэ хүрээд өндөрлөцгөө. Тэгээд таалагдсан бол лайк мөн subscribe авчаа дараарай. Хэдүүлээ double subscribe block гэ тэрийг тоглолаа. Тэгээд энэхүү бүжлэгийн маань үдсэн баярлалаа. Баярлалаа зүгштэй. Peace out.